2017 онд эргэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулахдаа хэргийн хүн үлдсэх хугацааг богиносгосноос болж авилга албан тушаалын томоохон хэргийн эзэд ял завших нөхцөл байдал үүсчихэд байгаа юм. Тухайн үед уг өөрчлөлтийг одоогийн хууль зүйн байнгын орооны дарга Нямбаатар дэмжиж санал өгчөөс учраас энэ удаагийн хурлыг тэр өдөрдох ёсгүй гэж пүрэв дөрж гүшм хэлсэн юм. Тэрээр энэ горьмийн санал хэлэхээр хилзэж байгаа асуудалд хамааралгүй хэлсэн гэсэн шалтгаанаар түүний микрофоныг хаасан нь хурлын уур амьсгалыг эвдгэхэд хүргэлээ. Байнгын орооны дарагтай микрофон булаалдаж эсэргүүцлээ илэрхийлсэн бүрв дөрж гишүүн бусад гишүүнийг үг хэлэхээр ширээгээ цайны аягаар нүдэж гормийн саналаар санал хураахыг шаардлаа. Ажлын хэсэгээр чи яг тэр хүний үг тасалт юм бэ? Би гормийн саналаар ажиллаж байна. Энэ хөөнг хэлсэх хугацааг 10 жил байсныг нь 5 жил болгосон Нямбаатар ажлын хэсгээс гар. Тэгжээж юм ярина. За ажлын хэсгээс гараа. Би хуралдаан даргалагч танд дэг сахиуллаа, сануулла. Би таны үг хэлэх эрхийг чинь хаслаа. Дахиад та үг хэлвэл би таныг ёс зүйн дэтроонд таны асуудлыг оруулъя. Тэгээ хуралдааны хэвийн өргөжлүүлэх боломжийг ханга. Та ягаад 10 жил болсны 5 жил болгосон юм бэ? Ягаад санд өгсөн юм бэ? Тий, ягаад тэр санд өгчөөд ягаад ёс зүйгүй үжиж энэ одоо ажлын хэсгийг ахлаад яваад байгаа юм бэ? Ямар ажлын хэсэг энд одоо засгийн газраас өргөн мэдүүлсэн хуулийн төсөл ярих гэж байна. Таны энэ та энэ дэгэсэх. Энэ ёс зүйн дэтроонд байнгороо бичиг бэлдээт. Сайн өгөр. Бичиг бэлдээт. Би өргөн барьсан төслийг танилцуулах гэж тэгээ энийг ардаа сэтгэсэн гэж ярьдаг. Тэрний нэг нь энэ Батрик шүү. Би бүрвдөрж гишүүний энэ гаргаж байгаа саналыг дэмжиж байгаа. Эцэст нь бүрвдөрж гишүүний ширээн дээр байсан цайны аягыг авснаар байнгын орооны хурал хэвийн үргэлжлэх боломжтой болсон. Хурлыг баггүй хугацаанд цаатуулсан бүрвдөрж гишүүний ёс зүйн асуудлыг хуульд заасны дагуу хөндөх болно гэж байнгын орооны дарга Нямбаатар сануулсан юм.